манай хэлсэн Шангри-ла улаан баатарчд буудлын үлэн авалтын болон эстранүүдийн бүх төрлийн халах нарийн боовыг хариуцсан ажилтг. Бид өдөр бүр шинхэн десертүүдийг кафе, парк, наадам, хотон, лобби лаунж зэрэг ресторануудтай түгээхээс гадна компани болон үйлчлүүлэгчдийн хүсэл сонирхолд нийцүүлэн төрөл бүрийн дэлгүүр амттны захиалга авдаг байгаа. Одоо жишээ нь бид 5 давхар хүртэлх хөрмийн тоотны захиалга, төрсөн өдөр, усны найр, тэмдэглэл баяруудын тоорт амттны захиалгыг хийдэг.